Хатны булаг. Хатан булаг сумын төвөөс баруун зүгт 30 км зайтай тахилга хүрэн хэмээх уулын ингэрээс их авсан 1 км шахам өвөл зүнгийн ширгдэггүй орсдог байна. Баруун зүүн хоёр талдаа ижилхэн толгой байдгийг баруун зүүн шивээ гин. Тахилгад хүрний зүүн талд бунханд хүрэн тойруулсан чулуугаар хүрээ татаж шивээсэн хэсгийг Чингисийн цэргийн цайз хүрээ харуулын овоо байсан гэж үздэг. Булгийн орчмын уулсан аргал янгир, хулан хар сүлт, зээрийн сүрэг, шилүүс, мануул мэт зэрлэг амьтдтай. Баруунаас зүүн тийш чиглэн тогтсон хад цохот уулсын царам хөндийгөөс тогтсон нутаг. Энэ булгийн ус нь зуун цагт шүд хаг ташим хүйтэн байдаг бол өвлийн цагт бүлээнэр ундран хүмүүс газар дэлхийгээ ундаалж байдаг. Энэ нутгийн хүмүүс аршаан ус гэж үзэж урин цагт ойр орчимд нэрж буудалан өглөө нар ургах цагаар булгийн уснаас авч ходоод гидсээ цэвэрлэн уудаг уламжлалтай. Бас чихээ угааснаар чихнээс булг гойжих өвчнэг ангаадаг гэдэг. Чингис хаан өмнө зүгт аян дайнд явах замдаа өөрийн баг хатан хуланг авч явсан бөгөөд хатны бие чилэр гэсэн тул энэ тунгалаг ус булгийн ихээр буудлаж эмчлүүлсэн боловч сайжирлаагүй насан эцсэлсэн байна. Ингээд тахилах довооны зүүн талд байгаа бунханд хүрэнд хулан хатныг оршуулж бунхалсан гэдэг. Бунханд хүрээний оройг холоос харахад гэрийн бүрийн чинээ чулуун хүрээ байдаг. Нутгийн хүмүүс уулын оройд морьтой гарч явхад түн түн гэсэн хоосон чимээ гардаг тухай ярьдаг. Өөр нэгэн домогт 1226 онд Чингис хаан тангуудыг дайлаар мордох замдаа эргэл хатны булгаар саатан байжээ. Энэ үед хатны булагт хүрээ шивээ босгосон гэдэг. Мөн тангуудын нэгэн ноёны хатныг авч яваад хатны булагт буудлахад тэр хатан эзний биеинд мэс хүргэн өөрийгөө эгүүтгсэн гэх бөгөөд Чингис хаан түүнийг таалж хатан болохоор авч явж байсан тул алтан савнд хийж энд оршуулсан гэлцдэг. Сүүлд алтан савыг хятадууд ухаад авчихсан гэдэг домог байдаг байна. Хатны булгийг нутгийн иргэд болон Халив багийн дарга Даваа сүрэнгийн санаачилгаар баг нь босгон тогтжуулсан байна. Та бүхэнд Монгол ард түмний соёлын гавьяц зүтгэлтэн сэтгүүлч Дэлгийн Норвийн Дорногов аймгийн 9 гайхамшигт номоос хүргэлээ.